За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За газрын тос дээр жижиг цаг дээр сэрээ зурагдах нөхцөл бүрджээ. Та бидний чэнэс яагаад сэрээ зурах нөхцөл үүссэн бэ гэдгийг хэдүүлээ хамтдаа эхнээс нь зураад харъя. За товч яргаа хөгөөд харна. Энэ ёроолуудыг ганш маань сэтэрч чадахгүй дээшээ чиглэлтийн өрнжийсэн. За ингэж явж байгаад яах нь вэ? Энэ чинээс ингээд сэтрээ доош ингээд ороод ирж байгаа. За тэнгууд чиглэл солигдож ийн гэсэн ихний сигналыг авдаг. За дараагийнхаас нь ямар үйл процесс болсон гэхээр энэ ёроолыг ийшээ сэтрээд гараад ирсэн. За энэ орой чинь урдныхаа энэ оройг дээш нь сэтэлж чадаагүй гэхээр одоо доошоо сэрээ зурагдах нөхцөл бүрдсэн гэж үзнэ. Товж яргаар хөөгд. За тэгээд сэрэг яах нь вэ? 1-р цэг, 2-р цэг, 3-р цэг. За хэдүүл одоо сэрийг зураад харцгаана. Сэрээ бол ихдээ дандаа классикаар тэгээд ханшаа харж агаад хувиргалтуудыг явна. За слайдинг параллел лайнуудаа татаж харна. Медиан лайнтайгаа хэрэг харьцаж ийн харна. Одоо сайн налуугаа олоход за ингээд яг нарийн ерөөс эн чи өөрийгөө хуурч гоё үзүр мүзүрний янз янз газар байрлуулахгүй. За ингээд харахаар яаж сэрээний медиан лайн сайн ханшийн эсрүүцлийн бүс болж өгч. За тэгээ сайн сэрээ яаж ялгадаг вэ? Чинээс яаж сигналаа уншдаг вэ гэт. Таны жоохон тодруулнаа. За онцгой гэсэн. Газрууд дээр слайдинг лайна зөөж авчирна гэсэн. За энэ дээр бол 3 ширхэг энэ слайдинг параллел лайн буюу ханшийн сайн дэмжлэгээ болон эсрүүцлийн бүсүүд үүссэн байна. За хамгийн сонирхол татж байгаа нь SP line 2. За шууд энэ сэрийн дотроо слайдинг параллел лайнуудыг үүсгэнгүүтээ нэр өгчдөг. Sliding parallel line. Энэ бол resistance. За гэт эсрүүцлийн бол техник эсрүүцлийн бүс. За энэ 2 нь гэдэг нь бол нэлээд сайн ханшийн эсрүүцлийн бүс болж өгсөн байна. За SP line 3 нь ханшийн сайн дэмжлэгийн бүс болж өгсөн support line. За эдрингээд тавьчихаар дараа нь ирэхэд ирэхгүй анхаарал татна. Би ингээ сайн тэмдэглээд өгчтیں۔ Сайн тооч. Сайн цэвэрхэн шалгасан газруудыг. Ингээд зөв сэрээ гэдэг ч одоо ийм сайн сигналын уншихад налуунуудыг зөв гаргаад өгчдөг. За тэгэхээр энэ чинээс юу харагдаж байна? Энэ SP line 3 шүү дээ. За сэрээ маань одоо доошоо сэрээ зурагдсан. За энэ чинээс газрын тос нэлээ ингээд унаа доошоо баг SP line 3 хүртэл support хүртэл унах магадлал нэлээ өндөр бүрдсэн байна. За ингээ харалта та бүхэн
яг энэ суваг дотор хашмын өрнөж явж байна. За сэрээ зурхгүйгээр яг ингэж харах гэдэг чинь бас нэлийн хэцүү шүү дээ. Яг сэрээ зурж харснаар нэлийн цэгцтэй ингэж амраатай одоо эсэргүүцэл болон дэмжлэгийн бүсүүдийг наривчлалтаа гаргаад өчтдөг. За тэгэхээр ханш маань 50% бол тийм ч амар сайн эсэргүүцлийн бүс болж чадахгүй байна. Одоо энэ сэрээ. Харин SV line 3 бол дөнгөж хүрээлт дээш явж исэн байна. SV line 2 сайн эсэргүүцлийн бүс болж исэн байна. За тэгэхээр энэчнээс доош унаад ороод ирэх магадлал тун өндөр гэж харж байгаа. За тэнгуүтээ нэг сонирхолтой зүйл энэчнээс яг яаж шийдвэр гаргадаг вэ гэдэг. Цагаа би ер нь аль болох жижиг цаг дээр зурдаггүй. Том цагууд дээр зурхыг тун хийжээдэг. Гэхдээ одоо энэчнээс хэдүүлээ яаж арилжаанд оролцдог вэ гэдгийг ийм нэг рүү шилжүүлээд таарчээ. За энэ lighting гэдэг ханшаа бүгдийг уншуулах хэрэгтэй. За энэ чинээс 1-р зэг, 2-р зэг, 3-р зэг гэд сэрийгээ зураг харна. За энэ тийм сайн барихгүй юм тийм үү? Shift modify shift. За shift-ийг харъя. За shift бүр худлаа. Яг нарийн тааруулж өгөхгүй боллоо. Соронзоо дарж агаад За классик сэрийг маань сэтэлсэн байна. Тэгэхээр яах нь вэ? Одоо медиан лайнаас нь ч улам холдсон биз дээ. Сүлдийн төрсөн, энэ төрхөө болсон. Тийшээ бүр ингээд медиан лайнаас ингээд холдож байна. Энд ч унах дохио. За сэргээ хувиргаа тарна. За сэргээ хувиргаж хараад SP лайнд татаад үзье. За энэ чээр дэжгүй эсрүүцлийн бүс болж исэн. 3 удаа. За тэгээд сэтэрсэн байна. Ер нь бол унах магадлал тун өндөр гэсэн үг жижиг цагууд дээр. За классик сэрийг бол сэтэрсэн болохоор энэчээс бидний унших үхээр медиан лайнаас холдсон үн маань доошогоо. Хөдөлгөөс рүү ингээд таамаг гаргах гэж шүү дээ. Хэр уналт байгаа юм байна. Сирений SP line сайн эсрүүцлийн бүс болсон юм байна. Очиж яг ингэж хүрээд унж байгаа юм байна. За тэнгуүтээ цааш тааш маань яаж өрнөх боломжтой вэ гэдгийг баримжаалж харна гэсэн үг. Баг гişоч тагж шалгах бах та. Тиймэрхүү байж болох юм. 17-оор. Ингээл фантастла явж цааш нь. За миний хувьд бол 17 гэдэг үнийг бол нэлээд удаан хүлээж байгаа. За энэ маань ер нь энэ сэрийг харахад нэлээд төгсөн харагдаж байна. За энэ сэрийг яг ингэж бүтээгээд ингэж сигналаа уншаад явнаа. Одоо товчхон юм. Одоо хичээл маягийн видео бэлдлээ та бүхэнд баярлалаа.